Өнгөрсөн даваа гарагт үе 2 дугаар сарын 29-ний засгийн газрын хуралдаанаар улсын хэмжээнд интернетийн үйлчилгээг ижил үнэтэй тарифаар хүргэх талаар авах хариу зарим арга хэмжээний тухай тогтоол гаргасан. Интернетийн үйлчилгээг ижил үнэтэй тарифаар хүргэх нөхцөлийг бүрдүүлж, орон нутгийн иргэдийн мэдээлэл авах эрхийг хангах талаар холбогдох арга хэмжээг авч, энэ сарын 15-ны дотор хэрэгжүүлж эхлэхийг албаныхан даалгасан. Зулаанбаатар хотод интернет хэрэглээний 84% төвлөрч байна. Хүн амын талх хувийн амьдарч буй хөдөө орон нутгийн иргэдийн интернет хэрэглээний асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна. Зулаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага зүрх IPBS интернетийг 13,000 төгрөгөөр ашиглаж байхад орон нутгийн иргэд 55,000 байгууллагууд 75,000 төгрөгөөр худалдаа авч байна. Орон нутгийн иргэд хотын иргэдийн хэрэглэж байгаагаас 4-5 дахин бага хурдтай интернетийг 4-5 дахин илүү өнөөр хэрэглэж байна. За энэ зүгээр арилгах учиртай. Энэ бол интернетийн үнэ ханшийн тухай, Facebook, Twitter ашиглах тухай асуудал биш юм аа. Монгол улсын хэмжээнд Улаанбаатар хотод интернетийн хэрэглээний 84% нь бол төвлөрсөн байна. За дээрэс нь аймгийн төвд бол 13%, тэгээд сумдад 3% гээд одоо ийм бага хэмжээнд бид нэр хөдөө орон нутгаруугаа нэвтэрч байгаа. Тэгэхэд цаана 21 аймаг, тэгээ хүн амын бараг 60% нь амьдарч байгаа. Ийм газрууд дээр бол бид нар бол бодлогоор бол энэ асуудлыг бол шийдэхгүй бол болохгүй гэдэг ийм үндсэн нөхцөл бол байгаа юм аа. Тим учраас бид нар бол шийдвэрээ гаргаад энэ асуудлыг шийдэхэд хамгийн том хүндрэл нь бол сүлжээ компанидэр үүдэг зээлийн асуудлууд байгаа. Тэгэхээр энэ зээлийн асуудлыг бол 100% төрийн өмчийн компани байгаа учраас эдгээр ачааллыг бол бас засаг хуваалцах ийм шийдвэр бол гаргасан. За энэний дагуу бол сүлжээ компани асуудлаа бол тодорхой хэмжээнд энэ зээлийн дарамт бол арилж байгаа учраас энэ засгийн газрын бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр бол бас үн тарифын шин бодлого мөн интернетийн урсгалын шин одоо нөхцөлийг бол гардуулж ажиллах ийм болцоо бол гарч ирж байгаа. Мэдээлэл гэдэг нь баялаг юм аа. Тэгэхээр Монгол улсын иргэн хаана амьдарч байгаас үл хамааран мэдээлэл цаг тухай бүрт авдаг байх ёстой. Дээрэс нь төрийн үйлчлэгийг захин засгийн хэрэгжилтээр хэрэгжиж байгаа үйлчлэгнүүдийг онлайнаар авах боломжуудыг бүрдүүлж өгөхөд маш олон зүйлүүдийг үүгээр гаргаж өгч байгаа давуу талтай. Хамгийн наад захын жишээ хэл хөдөө орон нутгийн иргэд одоо юу гэдэг нь нөгөө мах, сүү, ноос, ноолураа, бирж ирээд дамжуулаад борлуулахаас эхлүүлээд маш олон зүйлийн давуу талууд гарч ирж байгаа учраас энэ шийдлийн цаг дээр яригцсан асуудал бол онцгой чухал байна. Интернетийн сүлжээг дагаад хөдөө аж ахуйн бирж ажиллан за ноос, ноолуур, махны үн гэрчлэн зээлийн мэдээлэл цахим засаглалын үйлчилгээ авах хэрэг зэрэгдэд олон талын ач холбогдолтой. Хөдөөгийн өгчлөгийг хотынхад ойртуулах боломж олгох том асуудал гэдгийг ерөнхийдөө онцлоод энэ асуудлыг энэ сарын 15-нд аймгийн төв 4-р сарын 1-ээс сумдуудад нэхэр сүлжээ компаниуд зохицуулахор агентлаг ажиллах учиртай гэлээ. Мөн засгийн газрын энэ ажлыг гар утасны оператор компаниуд дэмжин идэвхтэй ажиллахыг уриалж, мобайл операторууд 4G үйлчилгээг энэ оны 2-3 дугаар улирал багтаан нэвтрүүлнэ гэсэн амлалтаа биелүүлж ажиллахыг хүссэн юм аа.